Та нар ер нь яасан сонирхт. Арих дар суун. Зодон цохон хийн. Ер нь бол дурлах гэдэг чи 2 секундийн л асуудал гэж байгаа шүү. Намайг ахчин гэдэг. Эхчин гэдэг. Намуулаа. Хоёр болцё. Шоу шийдэг болов. Бид хөөр. Яг залай. А юу л аа? Янзаг. Янзаг, янзаг, янзаг. Мамди. Цаг нь ирэхээр 2 секундын дотор дурлах юм болов.